За тийм дэг байхгүй. За бас энэ харилцаа холбооны тухай хуулийн нэмэлт өөрчлөлтүүд бас би бас үг хэлээ гэж бодож байна. Бас энэ салбарт ажиллаж байгаа хүмүүний хувьд энэ бол бас их чухал хууль. Аа Монгол улсын хөгжлийн боломж бол би энэ мэдээлэл технологийн салбарт байгаа л гэж бодож байна. Монгол улсын хөгжлийн боломж. Аа ер нь бол одоо бид нар монголчууд энэ хөгжлийн хацогдлыг одоо энэ хөгжлийн зөрийг бид нар яаж арьлах вэ гэвэл мэдээлэл технологийн салбарыг хөгжүүлж ээж л Монгол улс энэ зөрүүгээ энэ хөгжлийнхээ боломжийг ашиглах хэрэгтэй гэж байна. Ер нь улс орнуудын өрсөлдөх чадварын индекс гэж байдаг. Өрсөлдөх чадварын индексиг бол тухайн улс орны арт иргэдийн амьдралд мэдээлэл технологийн салбар хэр зэрэг нэвтэрсэн, тухайн салбарт эрүүл мэнд боловсрол ер нь бүх салбарт мэдээлэл технологийн технологи хэр зэрэг нэвтэрсэн гэдгээр нь ийм хөгжлийн хэмждэг, ийм хэмжүүр байдаг. А ер нь бол манай Монгол улсын одоо нүүр царайг тахалж явж байгаа хамгийн амжилттай өгдөж байгаа салбар бол энэ харилцаа холбооны салбар. Энийг бол хинч маргахгүй. А энэний нууцны ундаа байсан юм бэ? Яагаад өнөөдөр Монгол улсын хүн амтайгаа харилцуулахад ийм олон гаруцтай иргэдтэй болсон? Улс орноороо фейсбુક ч болцсон интернетийн хэрэглэгчийн тоогоор одоо манай 330 сум бүгдээрээ чилэн кабелт холбогдсон байж байгаа. Монголчуудын интернетийн хэрэглэгийн энэ үзүүлэлтүүд бол ААД-аа тэргүүлэх ийм томохо үзүүлэлт бат. Энэ бол маш том дэвшил сүүлийн 20 жил мэдээлэл холбооны салбарыг хийсэн том ажил. А энэ яг яагаад ингэж хийгдсэн гэвэл би нэг л зүйлийг ойлгодөг юм. Яагаад гэвэл төрийн оролцоо баг байсан юм аа. Төрийн зохицуулт баг байсан. Өнөөдөр төрийн оролцоо, төрийн зохицуулт хамгийн их дэвсэн эрчим хүчний салбарыг харилцаа холбооны салбартай харьцуулж үзэхэд хөгжилд нь ямар төвшнд байна гэдэгийг бид нар харьцуулц сарах хэв. А тийм учраас өнөөдөр энэ батлагдж байгаа хууль бол аль болохоор энэ төрийн оролцоо, төрийн зохицуулт баг байгаасэй гэж бодож байгаа. Баг байгаас. Аกтал харамсалтайны засгийн газараас өргөн барьж байгаа энэ хуулиудыг сая гисшүүдийн асуугаад байгаа асуултуудыг асуухаар яг нөгөө төрний зохицуултууд нь илүү дамгаал сэлбэртийн юм үү тийм ээ хяналт шалгалтын хаан тог нэмж байгаа аудитын шалгалтуу хийх ийм төгтөлцөл ингэж бид нар бас ухраж болохгүй шүү дээ урагшилсан зүйлөөсөө бид нар ухраж болохгүй юм байна өнөөдөр улс орнууд бол энэ технологийн аж үлдэрийн дөрөв дэх өвсгэлийг яаж хурдан хийхүү гэдгийг л бид нар яаж гэж шүү дээ тийм ээ нааддаг байхгүй. Би 3000 3 минут 20 секундэд над бас цаг байгаа тий. Тэгэхээр энийг бид нараас бодож энэ чиглэлүүд энэ өөрчлөлтүүд юу хийх вэ? Хиймэл оюун ухаан, либер аюулгүй байдал, блокчейн, зүйлсийн интернет гэдэг энэ зүл дээр. Бид нар яг өнгөрсөн 20 жил нөгөө мэдээлэл технологийн хөгжлөлө боломжийг ашигсантай ажиллахнаар одоо энэ хууль гарах юм бол энэ аж үйлдвэрийн дөрөвдүгх хөвсглийн шилжилтгийг түргэсэх энэ чиглэлүүд би юм хууль гараасаа гэж байна. Бид нар бас гашуун туршлага байгаа шүү. Тэр өөрийнхөө юмтаа зуралдаад байвал Монголын харилцаа холбоог ямар үнэгүй болглолоо? Ямар үнэгүй? Өнөөдөр Монголын цахилгаан холбоо компани босд адилхан мэдээлэл технологийн компаний үнэлгээтэй харьцуулахад ямар үнэтэй компани болчиход байж байна. Энэ бол төр өөрийнхөө өмчтэй зурлацсныд гайн энэ юмахгүй. Энэ бол татвар төлөгчдийн мөнгө шүү дээ. Татвар төлөгчдийн. Монголын ард түмний өмч төрд байж яаж үнэгүйтж болсны хамгийн гашуун жишээ бол энэ харилцаа холбоо компани. Өнөөдөр сон бүхэн дээр харилцаа холбооны давхцан дэд үтцөөд бий болж. Mobicom, Unitel, SkyTel, Jima байд. Дандаа давцсан. Нэг сүмэн дээр 4-5 сүлжээ орцсон байж байгаа. Нэг хүн 4-5 гар уцтай болцсон байж байгаа. Энэ дид үцсийн завхртлыг бид нар яаж арилгах хэвтэй юм бэ? Энэ ч бол арт төмнө л хөрөнгө шүүд. Арт төмнө л өмч шүүд. Нэг сүмэн дээр одоо нэг сүлжээ байгуулахад ямар өндөр өртөгтэй байдгуулэ. 4-5 болоо л ингэ орцсон. Шилэн кабел дэндээ ашиглж чаддгүй ийм харамсалтай зөр зүргүүд их байна. Тэм учраас бол энэ орж ирж байгаа шинэ хуулийн зохицуулалтаар бид нар зайльсгүй энэ зүлүүдэйг зохицуулах ийм бодиттой бас бодцооноос байгаа шүү. Тэгм учраас бидний хамгийн том анхаарах зүйл бол аль болох төр өрлцөө бага та, төрний зохицуулалт бага та ийм л мэдээлэл технологийн салбарын хөгжлийг дэмцсэн өргцөн орчин бий болох хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгээ энийг дэмжиж